манай нэгтлээ адууч сайхан харагдж байна шүү. Энэ бол чин цагтаа миний мэдлэлтэй байгаад. Чи хариулж явсна мартаагүй биз. Саягийн дөрөвдөөр энэ өдрөөс хэрэгжүүл хэр шийдвэр гараад байна. Хачта соёлоор улам хүчтэй дөрөвдөхөн. Хүлээж болсон хүн чинь ингэж даавууд ороод үзтээ. Амнаас цагаан хөл сахраад удаа хэмжээ. Хүмүүс нар гарч шалтарч хүн үзтээ. Хөөсүүд социализмын айсан Норвы хувьсыг тайшинэ. Сангүй чинь хүний өхөр хийдэг гэсэн шүү дээ. Юу? Эний хайрууд та нар амснаг. Тасхагийн гараас мутардаг хүн байхгүй шүү. Эний буруу битэлтэй. Богом ээ. Сүгд боллоо. Талхаа. Утаа тортгоноос салах цаг чи ирсэн. Энэ соёлын дотхон гэдэг хинч давтгүй даваа юм аа. Засгийн бодлогыг хэрэгжүүлэх нь атлаа. Соёлд татар унтж байгаа юм биш та. Яс мулждаг утаа шиг энэ чэргөр улаа харахуу. Яггүй юм аа. Хэрвээ надад хайр сэтгэлээ зориулах юм бол зөвлөсөн амьдралаа тэрэнд бүгдийг зориулахд бэлэн байна. Соёлын давталгаа уран сайхны кино бүх кино театруудаар